За одоо хариг улаан сэтгэл маань уурсч эхэллээ. За тав. Та голоорч ирж сурсч байна. За тэр хоогороо. За энэ бүрэн хөрхөө орж ирэх хүлээсэн. Наа нутгийн ард юм. Хайлж байгаа хүмүүс. Аа наа наа зогсож ээ. За аявар төрлөө. Тэр сайхан харагдаж байна. Ямар сайн харагдаж байна. Заа, маш их гоё. Тэ, манай. Нэг үндэд барьж. Одоо сэтгэл маань. Өнөөдөр 21 цаг 27 минутанд орчихлоо.